Хүнсний аюулгүй байдлыг хангахад дотоодын газар тариалан мал аж ахуй, хүнсний үйлдвэрийг дэмжин хөгжүүлэх, үндэсний үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнээ зах зээлийг хангах боломж чадварыг нэмэгдүүлэх гэх нэг ихээхэн ач холбогдолтой. За ингээд манай улсын хүн амын үндэсний хэрэгцээг дотоодын үйлдвэрлэсэн махан бүтээгдэхүүнээр 97%, төмсөөр 100%, гурилаар 98.3%, хүнсний ногоогоор 60.7% хангаж байгаа. За сүүлийн жилүүдэд дотоодын үйлдвэрлэл үйлдвэрлэлийн хүчин чадал сайжирч хүнсний хангуун нэмэгдэж байгаа боловч хүнсний аюулгүй байдал алдагдж хүнснээс хамаарсан өвчлөлийн тоо, хүнсний хорлогод өртөгсөний тоо ихээхэн нэмэгдэж байна. Мэргэжлийн хяналтын ерөнхий газрын хяналтын итэмзэгсэн лабораториудын нэгдсэн сүлжээний хэмжээгээр 2020 оны байдлаар хүнсний хийм, нян судлал, хор судлал, ургамал хорой цэр, цацрагийн бохирдлын чиглэлээр 310.5 мянган үзүүлэлтээр шинжилгээ 1000 үзүүлэлтээр шинжилгээ хийснээр 6.7 мянган сорьц Монгол улсын стандартын шаардлага хангаагүй бохирдлын төвчний 2.1% нь байна гэж үзсэн. За төрийн аудитын газраас хийсэн хүнсний аюулгүй байдлыг хянах өнөөгийн тогтолцоо төсөө зарцуулсан хөрөнгийн үр дүнд хийсэн гүйцэтгэлийн тайлангаас үзвэл төрөөс хүнс хөдөө аж ахуйн талаар баримтлах бодлого урт болон дунд хугацааны хөгжлийн баримт бичиг үндэсний хөтөлбөрүүдэд зорилт хөтөлбөрүүдэд зорилт арга хэмжээг хэсэгчлэн тусгасан боловч шалгуур үзүүлэлт суур төвшин хөрөх төвшнийг оновчтой тодорхойлоогүй зорилт арга хэмжээ бүрэн хэрэгжээгүй үр дүн төрөг байна. Мөн гол нэрийн 6 төрлийн хүнсний бүтээгдэхүүнээ дотоодын үйлдвэрлэлээр бүрэн хангаж байгаа боловч импортын хамаарл 42.1% буюу хүнсний бие даасан байдал алдагдсан хэвээр байна. Иймд хүнсний хангамжийг нэмэгдүүлэх чанар аюулгүй байдлыг хангах хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг дэмжих зорилгоор чиглэлээр байнгын хорооны төвшөнд судалж нэгдсэн бодлого шийдвэр гарах шаардлагатай байгуул тул төр хороо байгуулах тухайн улсын хуулийн тогтооны төслийг босруулаа. Хэн үзэж хэлсэн шийдвэрж хэвсэ.